Yeah man. Рата. Өнгөрсөн муу зүйлийг гэж хичээнэ энэ өдөр бас Бумбукайн. Fucking another day. Fucking another day. Fucking another day. Fucking another day. Өнөөдөр хараад ирсэн нэг хивээс гажих өдөр. Fucking another day. Өрөөсөө өгөгдлийг олж тэгцгээс дажих өдөр. Fucking another day. Өрөөлөөсөө хайж авахаа байж нэг нэгээр сайжрах өдөр. Fucking another day. Ерөөсөө бурхны өгсөн тэр зам жимээр сайжрах өдөр. Fucking another day. Мөсөө царилдвал яах вэ? Одоохондоо бол царилдахад. Гэхдээ тэгсгээл ерөнхийдөө одоо энэ чинь ингээд мөс аягүй дулаарсан юм шүү дээ. Тийм байх уу? Оо, овоо болчихсон юм шүү те. Тийм ээ тий. Царилдвал арай худлаа. Худлаа л ахар юм тий. Зүгээр одоо нүдээ хэд цоолохын тест хийгээл ингээл тийшгээ ингээл цоолоод чинь тэгээд. Хаана эг дээр үү? Аа, гоё юм. За, баярлалаа. Ингээл алцах ирэн дээрхэн тэр бүгдээс нь татсан хаалга татан гэрчүүдээс магтагдах рата өнөөдөр хараад ирсэн нэг хивээс гажих өдөр. Fucking another day. Ер нь бол 2 хоног, 2 өглөөний цай, 3 ч өглөөний цай байх болов уу гэж бодож байна. Тэгээ хоёр хоол байна гэж. Тэгэл бараг болоо шүү дээ. Чи ер нь хэр иддэг? Идэх үү? Сайн идэх үү? Би бол ихээр бага идэн шүү дээ. Ер нь бага. Бага идэх үү? За, янз бүрийн нөгөө нэг юм 20 цэрийн дэглэмтэй хоол хүнс гэж байх уу? Байхгүй. Ер нь бол гоймон идэхэд ер нь хээр амар. За, би энээс авлаа заяа. Энэний халуун нөгөө багтана гэж байна уу? А, огны ут байгаа, аяг тавг байгаа. Нарийн ногоо хэрвээ. За, ямар хоол хийх юм ер нь? Шөлтэй хоол. За, юутай шөл вэ? Будаа, гурил, гахай багшаарж идэх үү? Нэг тгий л та. Очингуутаа шууд тулаа барьчвал яах юм? Онохгүй мууц юм. За, хилийг авч. Нэг л байхад болох хаа тий. Илүү ч гарахгүй. Болохгүй л байхгүй хуурал мураад идчих тий. За, одоо тийм солонгос маягийн хоолнд ч одоо юу яадаг вэ? Өөр юу шаардсан бэ? Хажуугаар загсаа шаарч шүү дээ. Яа, яг шүү дээ. Яг мөн шүү мөн. Киргиз сармис гэнэ дөрвөн шиг энийг л авчээ. За, талах болсон заяо. За, одоо ийшээгээ юу нэ дөө? Ийшээгээ бело мело бело авах юм уу? Юу юм? Нэг шампань авъя заяо. Бас юм яаж чи хаалцтай тий. Тул баривал тийм биз дээ буудуул л да. Тул барихгүй бол цайруул буцаад аваад харина штэ. Задлахгүй штэ. Карас сазан харъя та. Загасны мах л гэсэн байна. Ямар нэгэн загас алах. Энэ гэхдээ юу юм бэ? Сазан юм уу? Сазанарх бол юм те. Сазан бах уу? За, мэдэхгүй. Загасанд явах чи загас авахгүй штэ. Юу юм бэ? Ёстой төм дүжин бум бужиг нардуул зах дээр байгаа юм шиг гэдэг те. Дээрээс нь юм уу олдгоо ямар том юм бэ? Хаанаас нь юугаа хайх юм? Одоо юу дутуу байгаа юм бэ? Махнууд болцсон заяо. Тэгээ ингээд усандаа хэрэггүй. Усандаа байгаа. Hello. Шампанскэ авъя л та. Ямар юм авах юм бэ? Энэ дан wine байна. Шампань энэгээр шүү дээ. Тэр ийшээгээ битээ хараад бай. Жоохон доошоо гая. Жоохон энэ бүр давгүй юм даа байж. Хар мар өнгөтэй сүртэй биш үү? За, тэгээд туланч штэ энэ. Зэв мэв баривал задлын задлын ахаа гэдэг байхгүй шүү дээ. Энэ хажин нэг тавьтай зэв барьцаа задлын задлын гэхгүй шүү. За юу. За, ер нь болцсон уу? За, одоо нэг шүнхэн юм. Одоо тэг болоо. Fucking another day. Алхад арван тамтаг мэдэн гэвчэнүр. Fucking another day. Хацаа тэр амтаг мэдэн амьдрал хараад ирсэн нэг хивээс гажих өдөр. Fucking another day. Өрөөсөө өгөгдлийг олж тэгцгээс дажих өдөр. Fucking another day. Өрөөлөөсөө хайж авахаа байж нэг нэгээр сайжрах өдөр. Fucking another day. Ерөөсөө бурхны өгсөн тэр зам жимээр сайжрах өдөр. Fucking another day. Day. Өөртөө итгэж өөр замаар сайжрах day. Day. Хүн бүр хүрч чадахгүй мөрөөдлөөр алсах гэн. Wayaka yo yo, wayaka yo yo, wo yo. Wayaka yo yo, wayaka yo yo. Чи ямар эрх юм бэ? За, сайн байцгаана уу? Бууз байна. Загасчны замнал season 2 эпизод хэд юм бэ гэд төөрөөд идэв шүү. Эпизод 8. Юу лээ? 8 Үүгээр эхэлж байна. Өнөөдрийн дугаар юу вэ гэхлээр намрын хаалт. Одоо яг жинхнээсээ хаах байхаа. Хаалт маягаар бараг 3 дахь ингээ явчлаа шүү дээ. Тэгээ одоо яг ингээд өнөөдөр чинь гэхэд 11 сарын 2 мөлөө 11 сарын 2. Тэгээд ер нь энэ 7 хоногийн хамгийн гоё дулаахан өдрийн бүтээл сайнд одоо ингээд Хөвсгөл аймагтаа ирчээ байж гин. 3 удаа Хөвсгөл рүү ирчлээ шүү дээ. Өөр тийш явах гэснээ. За ер нь Хөвсгөлийн голуудаа дуусгая гээд дуусгая. <laughs> Голуудаа сайн нэгжийч боломжоор нэгжчихье гэж бодоод Бууна дээр ер нь ирээд байгаа шүү. Бууна мань одоо хаашаа дагуулж явах юм байгаа бүүмэд ямар ч байсан л хүрээд ирээл гэсэн. Тэгээ зайр мэр хойшоогоо гайгүй гэх сонин. Урагшаага зайртай заяа гол нэг барай хөлдсөн гэж байна. Урагшаа манай орны тогтолцоор гэсэн үг үстэй. Юу лээ? Хөвсгөлөөс урагшаа юу юм? Булган руугаа гэсэн үг шүү дээ. Тэгээ урагшаагаа болохоор голууд бариад хөлдсөн. Тэгээ хойшоогоо болохоор зүгээр байна гэдэг байгаа байхгүй. Би бүр гайхаад. Миний бодлоор болохоор зүүн аймаг руу дулаахан байх болов уу гэсэн чинь тийшээ чинь нэг гол бариад хөлдөж байна. Тэгэхээр задгай талд салхилаад илүү хурдан хөлддөг гэж магадгүй юм шиг байна. Тэгэхээр ийм одоо Хөвсгөл маань ингээд буун уул тайгууд байгаа шүү дээ. Тэрэн дунд байгаа ингээд голууд болохоор нөмөртэй байдаг болоод хөлдөх нь арай хожуу байдаг гэж магадгүй юм шиг санагдаж байна. Тэгээд ер нь бол хаалтаа ямар ч гэсэн аймар занзгар хийх бодлоо. Одоо би чи бас нэг гурав дахь явуулц те. Хоёр удаа Хөвсгөл явсны эцэст нэг тулаа бол харсан шүү дээ хэдүүлээ. Харцсан байгаа. AI маяг солиороод байсан шүү. Тийм байхгүй чинь. Би яг ингээд бариад харуулсан байгаас та хэдэд өөрөө л бариагүй болохоос. Одоо өөрөө барина. Одоо өөрөө барина л гэж үзнэ. Тэгээ цайруул цайрна одоо хамаа авахгүй. Тэгээ ямар ч байсан намрын хаалт бол ёстой гоё болох байх. Өнөөдөр маш сайхан дулаахан өдөр байна. Тэгээ би тэгэхдээ бас тулаас гадна гоё зэвэгний амжилтаа ахиулчмаар байна. 53 см зэвгийг энэ жил энэ зун би эвдэж чадаагүй явж байгаа. Тэгэл одоо ер нь горьдлого тэгээл Хөвсгөл аймагтаа дахиад мориллоо одоо. За тэгээд намрын хаалтын дугаар буюу эпизод 8 үүгээр эхэлж байна. За тэгээ хамтран ажиллагч Савор хуурай амтлагчны Савор брэнд надтай ер нь бол season 1-ээс хамтарч ингэж өдий хүртэл ингээ хамт ажиллаж байгаа, хамтарч ажиллаж байгаа Савор брэндийнхээ хамт олонд маш их баярлалаа гэж хэлье. Саворгүйгээр хоол амтгүй бууз явахгүй лээ. За баярлалаа Савор. Хоёрдугаарт Номин газ Wanderer ахын хий. Номингийн сүлжээ дэлгүүрээ дээр ороход ер нь бол нүдэндээ нөгөө нэг газ авдаг ш дандаа аялахдаа тий. Тэгээ Wanderer гэсэн газ байдаг. Тэгээ газан плитк нь бол манайхан аймар түгээмэл хэрэглэдэг үстэй. Wanderer гэж бичсэн. Тэгэхээр энэ удаад газан плитктэй явж байгаа. Гэхдээ ахун гинэ аялын нөгөө юм бууддаг газ байдаг шүү дээ. Газан плитк гээд тийм газан плитктэй явж байгаа. Бас очиод шинээр нь байгаа задалж үзэж хэдүүлээ хэрэглэж хонно. Мэдээж нөгөө шөрмөсөн баллон тэгээд нөгөө гоё том халаагууртайгаа явж байгаа. Тэгэхээр намрын орой сэрүүнийг бол ажирлалгүй давчих байх гэж бодож байна. За тэгээ Номин газтаа баярлалаа. 3 дугаарт Vitafit компани орж ирсэн. Аа, Пирлонды тайга. Энэ чи юу юм бэ? Тайгын сув гэх юм уу? Хөөе, орчуултаа би нэг хэл муу шүү. Тайгын сув л гэсэн үг үстэй. Энэ цаанаа аймар гоё зурагтай юм шүү дээ. Ямар гол юм бол гэхгүй. Пирлонды тайга, минерал ус гэдэг чи юу гэдэг? Эрдэс ус гэсэн үг те. Vitafit компани маань загасны замналт дээр ивээн тэтгэгчээр орж ирсэн. Пирлонды тайга энэ усаараа болон мөн vibe заваа явж байгаа. Нөгөө том ундаа дээр үе нөгөө нэг бид нар Vitafit-ийн ундаа гэж байдаг гэсэн шүү дээ. Том савлгаатай. Зарим мэдэн мэдэнтэй, зарим нь дар дар даруу тэрийг ярьж болохгүй гэж. Манай Vitafit-ийг ер нь мэдэхгүй юм байхгүй хоо. Мөлт нь аймар те. Бага байхад л нөгөө мөлт гэж байдаг гэсэн те. Аягүй амттай. Тэгээ одоо ч манай хүүхдүүд мөлтөд нь аймар дуртай. Тэгээд Vitafit-ийнхаа хамт олонд маш их баярлалаа. Тэгээд одоо хэдүүлээ ундааг энэ усыг аваа явж байгаа. За тэгээд энэ ус маань болохоор Хулгай аймгийн Хангал сумын усыг хэрэглэдэг гэж. Тийм минерал ус байгаа. За тэгээд эрүүл мэндээ та бодоод ойр яваад ядарч унлаа гэд эрдэст ус өгч уулсан. Vitafit компанийнхаа хамт олонд маш баярлалаа гэж хэлье. Үзэгч та бүхэндээ маш их баярлалаа. За тэгээд намрын хаалтаа бүгдээ цайрлахгүй шиг хийчмээр байна тий. За тэгээд намрын хаалт эхэллээ. Цайрахгүйгээр зогсчихлохыг харцгаая. Цайрахгүй лаг мартаж хэлсэн аларсан. Яг уу. Монгол бүгд тэнгэрийн онгод. За сайхан хооллоорой. Одоо тэгээд кальциум идчихэд юу вэ те? Ийшээгээ урдуур ямар гол өсөж байгаа юм бэ? Ийшээ очих юм шиг шүү дээ. Доош ороод гараал асуухаас. Хоол идэж тий. Аги чи одоо энэ явалтаар яана гэж ер нь таамаглаж байна. Шампанскийг буудруулна гэж бодож байна. <laughs> Зэвэг рүү очих юм уу, тул руу очих юм уу гэж асууж шүү те. Тэгэхээр зэвэг бас байх нэ те. Nice. Олон загас ингэж татаж кайф авмаар байна. Тэгэхгүй ингээд ойрд би чи дандаа цайралттай. Ерөөсөө загас татуулаагүй жоохон цангаад байна гэх юм уу. Тийм мөр цангаж байна. Тэгээ ер нь бол энэ Сэлэнгэ рүү очиж байгаа юм байна хэдүүлээ. Бид хэдийн нөгөө өмнөх дугаард явсан Олонголын бэлчээрээс Сэлэнгэ мөрөж нурсаад ингээд явсаар байгаад Булган руу ордог юм байна. Тэгээ Сэлэнгэ рүү гараад явна. Замдаа Монгол орны бүх голыг хуу хамаад Оросод аваачаад маа ингээд гоё ус загас аваа гэдэг <laughs> гэсэн үг үстэй. Тэгээ хууна тэнхтэд та шид гээд мангартаад байх юм. Тэгэхээр чи би нөгөө мөнгө төлж ирсэн гадны жуулчин шиг болчихно зү муухай. Үгүй зэрэг шидээ хэн ондоотой бари бари гэж солиорчлоо одоо аваалга. <laughs> Болохгүй бол тэгээ пууна өрөөд хэдүүлээ харъя. <laughs> Гэхдээ яах вэ бас энэ чинь амь жараахаатай яваа хөлдүүг шапактай яваа ер нь бол бас үзээтэй өгөөжлүүдтэй яваа шүү дээ. Тэгэхээр цайрах магадлал бага байхаа. Хүмүүс бол ер нь зөвлөж л он руу явъя гэж хаялаа нэг ярьсан шүү дээ. Тэгсэн чинь за ер нь амьд жараахай л ажиллаж байна л гэж л. Тийм нөгөө нэг амьд өгөөш гэсэн үг шүү дээ. Хөлдүүн ч бас ажиллана гэсэн үг л дээ. Нөгөө хиймэл вовлер өгөөш мөгөөшүүд ажиллахгүй шүү. Амьд өгөөш ажиллаж байна л гэж. Тэгэхээр энэ ч бас адилхан байлгүй дээ. Гэтэл уг нь нөгөө нэг баяраагаас авсан өчигдөр авсан өгөөшнүүд байгаа шүү дээ. Хайр улсууд тэрнгээрээ баривал гоё те. Гэхдээ цайрдаг дээрээ торлол тэгэл аль тэр чапак тэрэл гэж. <laughs> Өмнө авч явахдаа язраацсан. Тэгээ энэ удаад хаялаа чи нөгөө хойно боксонд ачицсан яваа шүү дээ. Тэгэхээр гайгүй байхаа. Тэгээ одоо Сэлэнгэ мөрөн дээр шидэх нь байна шүү дээ. Яг нарийн хаана гэдгийг хэлэхгүй. Тэгээ нэр энэ талаар би дахиад нэг сануулаад тайлбар хэлчихье. Хүмүүс гол ус зааж өгөөд байна гэдэг шүү. Яг үнэндээ хүмүүс яагаад тэгэж хэлээд байдаг вэ гэхээр өөрсдөө мэддэг газар нь очиж шидчихэнгүүт өөрсдөө мэдж байгаа учраас энийг бүгд мэдж байгаа байх гэж бодчихдог юм шиг байна, тийм үү? Яг үнэндээ тэр хөл бид хоёр л мэдж байгаа гэсэн үг шүү дээ. Мэдэхгүй хүнд бол бүх л хавцал адилхан харагдана, бүх л ус адилхан харагдаад байдаг үстэй. Тийм болохоор олох боломжгүй. Ер нь бол мэдэхгүй хүн бол. А яг зүгээр нөө мэддэг хүн бол угаасаа тэнд ирсэн байна. Манай одоо энэ өнгөрсөн дугаарын Зоригийн ахын хүү бас хамт явсан байна. Бороо гээд тий. Бороо бас манай гэрт гэрийн тэнд шидсэн байж тэгээд надад чат биччихсэн. Тэгэхээр гэрийнх нь хажуудах хясаа юмнууд бол таньж байгаа шүү дээ нутгаа гэдэг шүү. За аймар олон юм ярьчлаа. Гэхдээ ер нь бол яг хав зүгээр энэ талаар ч заримдаа дахин дахин ер нь хэлж юмаа санагддаг. Айгүй их нөгөө буруу хандлага байгаад байдаг манайханд те. Тэгээ яг үнэндээ бол тэгээд юу гэдэг загас яаж барих вэ? Одоо байгальтай яаж харьцах вэ гэдгийг зөв сурах гал яваад байгаа влог шүү дээ. Тэ? Тэгэж бодож хийж байгаа учраас хүмүүсийн нөгөө нэг хэлээд байдаг улсын хорлол, амьтан тамлалаа энэ гэдээс арай өөр утгатай юм байгаа юм биш тэ. Ярихаас өмнө жоохон бодоорой эхлээд манайхан дандаа эхлээд ярьцдаг шүү. Тэгээ одоо манай Бэги мэгийг бол их зовоож байгаа сурагтай л. Манай Бэги дүүг нэг хүрлээ гэдэг хүн болцсон чинь та нар их зовоогоод байлаа шүү. Чулуу шидэж ийн л гин, боож унагааж ийн л гин. Эхнэр хүүхдүүд рүү янз бүрийн чат бичиж ийн гин. Хүүхэд рүү хүртэл бичсэн байгаа юм чинь аймар уустай. Арай дураараа уустай. Тэгэж болохгүй шүү. Манайхан ер нь ярихаас өмнө эхлээд заавал боддог байгаарэ. Ер нь бол загас зөв загасчлал хийж сурах гээд тэрийг бас хамтдаа сурж байгаа хүмүүстээ зөв загасчлалъя гэдгийг уриалгатайгаар загасны зам влог явдаг шүү. Яа аймар айштай цонх тогшоод унтж байгаа цэрэз болоор жоохон айштай зэрчжээ. Тэгээ ингээд жоохон юм хэлмээр санагдаад. Сая би бүр жоохон хүлээвэл лайвдчих юм уу гэж бодоод хүмүүстэй жоохон лайваар ярилцдаг юм уу гэж бодоод <laughs> байж байсан харин амжсангүй шүү. За салчлаа те. Одоо тэгэл очих нь дээ. Амар тайван байя гэвэл би яг хаана юу хийх үү? Айлын хүн татархаж адган сууга за дуняад яах вэ? Амьдрал болцуулал алдаага будаа Өсөж төрсөн соёл үндэс. Хоёр нь дээшээ харчиж 50 орчмоос хоёр нь дээшээ харцагдчих чинь тун даггүй үстэй. Одоо усын солилцоход болно гэсэн үг үү? Тонуулахар өгөхгүй шүү дээ. Наач наранд ундааны саванд хийгээд. Өнгөн өөр бол Үхэхгүй л юм байна. За ирлээ. Сэлэнгэ мөрөн. Хоёр дүү. Ер нь бол бас цайныхаа газар л очсон байна. Тэгээд дрон нисгэж үзье заяа. Харин гүнзгий л юм байна. За яг хөө гэхдээ горидол гомдлын мөр тэ. Үзье тэ. Энээс доошоо гэсэн үг үү? Доошоо тэр бургасны ороод байна. Энэ талаараа тэ. За үзье. Би Polaroid-тай дрон авах байсан юм билээ. Тэгсэн бол бүр батны. Оо энэ чинь аймар гүнзгий юм хэсэг нь шүү дээ. Аймар гүнзгий. Яг доор нь тэнд нь унагаавал гоё л юм байна те. Энд бол харагдахгүй л юм байна. Гүнзгий болохоор Polaroid-тай байгаа ч ер нь харагдахааргүй л. Энэ хэсэг л газар юм байна те ер нь. Тэгээ тэр хар ус те. Энэ те. За ойлгомжтой. За энэ 240-тэй Abu Garcia юу гэдэг уурга юм? Black Max гэдэг уурга. Энийг би чамд өгсөөд өгье заяа. 4000 та дамартай. Үүний нэг гоё уурга. Чи энэгээр шидээрэй за. Би өөрөө болохоор алдарт тулаар мэлаасан 2 гарны уурга. Тэрийг шиднэ. Тэрнгөөрөө шидлээ. Ер нь тэгэл ер нь юу юм бэ? Том голын уурганууд ч урт л идэм юм. Тэгж байж нөгөө гэж авахтаж хол явд юм биш үү? Миний энэ ч болохоор хоёр эртээ байхгүй. Хоёр гарын. Энэ бас үнэхээр гоё урган шүү. Beast гэж байна уу? Бүр нэр мэр нь Beast гэж байгаа шүү дээ. За тэгээ манай Big Fish ууганаа дээр очиод энэ ургаа авч болно. Ууганаа сурталчилж өглөө шүү. За одоо тэгээ шидэн дээ. Чи өөрөө ургахгүй шүү тийм үү? Аа шидээч тэгээд. Шидэхгүй гүргээд юм. Зүгээр шүү дээ. Чи намайг аягүй эвгүй байдалд оруулж шүү. Би өөрийн эр чадлаараа загасчлах гэж яваа болохоос гадаадын жуулчид шиг тэгээд юу яахгүй шүү. Цурхаа хөөх үү? Хөөн те? А тийш дээ өгийн мөгийн дээр чинь хойноос нэр зэний хойноос л үүдэж те. Яг л адилхан ногоон цурхай өсдөө өгийг шиг. Голыг болохоор өнгө нь их засарсан баг те. Ижил дүрл мөртлөө нуурыг нөгөө замагтай байдаг болохоор нэг тийм амт нь бол нөгөө нуурынхаас гоё байгаа шүү дээ те. Нөгөө урсгал усных юм чинь замаг багатай те. Нэг гоё цагаан тул шиг л А тийм үү? Ална. Авна. Тэр нөгөө нэг ижил зүйл ээжиж уснаасаа л болж байна те. Нэг нь тогтоол ус, нэг нь урсгал усных гээд өөр өн те. Гутаар гэдэг чинь юу налим яриад байна уу? А энэ налим байгаа юу? Одоо энэ түрүүний хараасан доо. Налим барийг гэвэл тэр доор нэг үүр байгаа. Налим аймар гоё загас. Налим л барь. Энэ гоё байгаад. Хоо. Пэ. Энэ хэдтэй метр гаруй юм шүү. Аймар амьтан биш. Тулал юм биш те ер нь. Ийм л өнгөтэй. Аймар юм. Наад чи өнгө нь гоё юм байна те. Янз. За энийг ч нэг энэ минийх дор аймар аймар л юм байдаг те. Зэвэг алдлаа л гэж байна. Бас метр хийчлээ мэддэггүй. Аа. Тэр стол богино. Уртын. Аа нэг л болоо юм биш те. Үгүй шүү би бэлдээд ирсэн. Шууд энийг сугалаад ингэж болоо. Бид нар янз нөө. Аймар нөө. Аа? Янз нөө. Загасны ертөнцөд 200 явсны дүнд марталгүй цээжилсэн ганцхан юм нь энэ. Гэхдээ энэ намар санаж иж бас сэргээсэн шүү хавар. Алдчихж байгаа зү. Сатуркийг бол байгальд нь аяхгүй. Ойлгосноо? Ойлгосноо гэж байна. Энэ огорж байгаа чинь аймар гүнзгий үстэй. Түрүүний дроноор хардаг гүнзгий те. Янзын юм байна да. Нэг захалж байгаа хөлдөөгүй байгаад том болоод ингэж юм уу захалж хөлдөөгүй. Дулаахнаас болж гэнэ үү? Зайлж урсахгүй ш те. Одоо гол бай тэнд юм уу цурхаан юм уу те. Бас цурхаан ирж гоё те. Би чи нөгөө зуны 6 амжилттай тавруулмаар байгаа байхгүй. 106 ерөөсөө барьж үзээгүй ш. Тэгэхээр бас барьчаал гоё л юм те. 6 метрээс дээш л. Яа, сонссон чи шээс үрчлээ. Хамаг юм өмсөөд одоо яаж шээ? Чи бас намайг бичээд байгаа юм. Би ингээд чамаа бичээд байгаа байхгүй. Халж лайклсан. За орчид. За одоо яг вэ? Тэгээд ингээд энэс цааш гүнзгий болчих юм шүү. Тэгээ яаж гатлах юм би чи? Ой бурхан минь. Цурхаандаа явах гэж байгаа. Өө гоё гоё. Өө гал. Өө. За болъё. Эндээс хүрээд исэн те. За манай пууна болохоор новшроод өөрөө шидэхгүй новшроод байгаа. Надаар бариулна гэд. А эхлээд нэг шичээ жоохон өөрөөр нөгөө нуурах шиг жоохон суллах юм байна те. Урсгал аа том болж бас л үнэхээр ойлгомжгүй шүү. Яа балах гэж шүү дээ. Өө энэ хар даа. Өдөө хүртэл шигддэг биш хөгөөд аваа явчихдаг биш те. Яа. За ганцаар явсан бол балрах байлаа гэж. Яа. Яг гутлаа нүлдэх гэж шүү дээ. За одоо гатлана гинэ. Одоо нөгөө аймар нөгөө салаар очно. Ёо сая бүр баларлаа. Сэлэнгэ мөрнийг гаталж ээ бурхан минь ямар аймар гүнзгий юм. Гүнзгий нэ бурхан минь. Сэлэнгэ мөрнийг одоо ингээ гаталж явна маавна гэж ер нь бол төсөөлж явсангүй. Усанд чулуу аймхай хүн шүү дээ бич. Гүнзгий байна ээ бурхан. А одоо ингээ гайгүй болж байна. Их гол маань өстэй. За болгоомжтой орой. Хүрэхгүй бол орхио орхи таслын хөөе. Өгөөжний төлөө хөөе. Болоорой. Э гарцсан уу? Э. Ер нь бол яг хөө зүгээр яг хар усандаа биш 34 нэлээд хэрэгтэй загас болохоор дээр доороо байх магадлалтай тийм үү? Хар усныхаа жоохон урсгалтай хэсэг дээр. Тий цурхаа бол ерөнхийдөө хар усандаа гайгүй тий. Гүн рүүгээ байдаг байх тийм үү? Чамаа бол зангилаа сайн гаргадаг юм байна. Ее. Байнгын зангилдаг учраас. За ингээд дэмий сайхан татангаа эргэн тойрны ажиглалт хийхэд монголчууд их цагаан машин ундаг юм байна. <laughs> Гурван машин явсан чинь гурван цагаан машин ч. За гусцсан гусцсан. Аймар том юм авчихсан гэж шүү. Цурхаа юу? Хамаагүй цул ч хамаагүй цурхаа чамаагүй. Чи яг чаа бариулж яг чаа урагшлах гээд юм уу? Яа энэ пууна ямар зүү юм бэ? Би байхгүй пууна бариад ах юм. Чи шидэхгүй гэсэн шүү дээ. Одоо энэ чинь булгайч. Яа аймар хүн юм. Яа. Үү тэр. Үү nice. Үү. Пүү, энэ хэд юм бэ? Супер! Энэ бараг метр гарнаа те. Пүү, аймар амтан биш үү? Йоо. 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 Йоо, ямар гоё бэ. Одоо хаана байгаа бол аргадаж гаргах юм биш үү? 4000 давар юм бол. Жоохон тоглох юм уу? Ядраах юм болов уу? Ээ, тэр хар даа. Үү, тэр улаан сүүл харах уу? Йоо. Солиотой. Йоо. За, одоо хэдэн минут хэдүүлээ зодолдох нь харъя. Тэр удаа зодолдох. Гэхдээ яг гайгүй яах вэ? Тул ер нь тэгээ жоохон хурдан цуцдаг гэсэн үү? Нэг хэд тонгочол ер нь яцсан юм шүү те. Одоо нааш нэг удаагүй юм. Яа, тэгтэл Охин тул байна. Охин. Шал улаан юм. А, тэгэхээр охин байт юм уу? Яг гоё юм бэ. Мангар байна те. Метр гарах байхаа те. Би метртэй байна шүү дээ. Бага бага. Хэмжин штэ. Йоо. Тасархай тасархай. Пүү, юу юм бэ? Нааша бараг матар юм биш үү? Яг байгаа газараас авлаа шүү дээ. Яа яа. Та дахиад нэг тэмцвэртэй 2 3 шидсэн бол авах юм би баг. За, хамаагүй хамаагүй. Одоо нэг байгаа гэдэг чинь нилээд байгаа гэв штэ. Байгаа байгаа одоо байгаа. Пүү, тийм ёо, юу юм бэ? Оо, энэ ойрхон ирсэн шүү те. Пүү, яа та. Ёо. Өө, бурхан минь. Авара авара. Толгойноос нь гинэ. Толгойноос нь. Сүргүүлээд. Яа! Яа! Үй, их ихэрч авч байна. Татгалан байна уу? Пэ наач одоо. За, шууд гар. Юу, бүдүү юм бэ. За, гаргаж ирээд хэмжээ. Оо за. Маа. Эндээс наанаас ч унгаач байгуу. Тийм үгүй чи тий. Яа яа. За, хэмжээс өмнө зураг авалцах. Ямар аймар юм бэ? Аа, аймар харагдчих. Хүү. Яа яа яа. Мангар бүдүү юм байна. За, метр 10. Метр 10 уу? 11. Яа. За, баяр хүргэе. Хүү, метр гарантай тул харлаа штэ. Баяр. Яа. Йоо, аймар. Хүү, алита би нэг зүгээр тулны бараа харсан юм шиг харагдаж байна. А, бас байна. Яа яа яа. За, үхлээ шүү, хурдан зураг. Үхэхгүй юу? Ээ. Ээ. Цайралтгүй л өнгөрөөлөө. Нийтийн тул гэсэн үг шүү дээ чи. Үүнийх нь цайрлаа байгаа. Супер. Нийтээрээ барьсан нийтийн тул гэсэн үг шүү. Супер! Энэ юу вэ? Бас чулуу юу? Би ингээд чулуу бариад байдаг. Хамгийн их барьсан чулуу барьсан бол бараг би байх юм. Энэ гүн рүү яваад байна те, хурдан татахгүй бол замаг түүж ирсэн гэхлээр чи волиоч ямар аймар эвгүй. Загас орцсон юм шиг юм бэ. Гялалцсан, гялтганасан волиор авч гин үү? Бараан өнгөнд байх тусмаа бараан өнгөтэй юм сайн авдаг гэв тэ. Ус өнгөтэй байх тусмаа бараан өнгө илүү сайн авдаг гэсэн те. Тэгвэл уг нь энэ ч авахаар л харагдах юм. Таталтай урд болохоор ус руугаа нэрээ волиор шийдэхэд бүзүүрээ доош нь байх хэрэгтэй гэсэн тий. Нөгөө хэд нь хажуудаа л зэрэгцээд л байх хэрэгтэй зү. Юу вэ энэ чинь бүр 3-ын 3 дэгээтэй. Орвол алдна гэж байхгүй юм шүү. За, ёндорх болтугай сэлэнг мөр минь тулаа ирлөө. Тул харчөө. Пуна бол зөндөө харсан штэ. Би нэгч мэдрээгүй штэ. Одоо ингэ чам за би жоохон амраа чи шид гэнгүүт аягүй л чи дээ. <laughs> Тэг нь харин гинэ. Муухай өнгөрөө биш. Тэгнэ л гэж. Гэхдээ тул барьж байгаа хүнийг харахгүй бол ингээ барьчдیں гэвэл ер нь итгэмээргүй л тэ ийм өгөөшөөр ингэж барина мэн. Аа, худлаа яриад бай. Яг л барьж шүү. Тийм бэ шүү. Шар хөдөлчлөө. За, энд дахиад байдаг гэд нэлээ шийдлээ тэгээд цаг жоохон харанхуй болох гээд байгаа болохоор дараагийн ямк руу өгснөө. Сая бол тэр метр 15 11 2-той өс тэ. Бүдүү амьтан гаргаж ирсэн. Дараагийн юм руу. Шийдвүү байхгүй юу? Манай бакем гар. Яа, метр 11 2-той. Мангар амьтан. Янз. Тэнд ганц л байгаа гинэ. Тэгэл тэрийг л яг. Би биш ээ. Манай Пуна мэдээж. Тэгэл те. Тийм мэдээж өгч л. Тэгээ яваад ирлээ. Одоо тэгээд дахиад нэг ямк шалгая гинэ. Тэгэл бараг тэр хавьд отголох байх та. Ой, бас л гоё болоо. Нэлээ хол тэр дээш нэлээ бидний бахирлсан сонсогдоогүй юу? Одоо дараагийнх яа. 12 seconds later. Энэ аймар гоё салаатай газар байна. Зэв мэв зөндөө байна гэж тэ байдаг гэж шүү дээ. Тэгээ нэг уултраагаа ухсаад. Үгүй манайхан наа чинь цайлж байлаа. Би тэр хооронд гяс харж байгаад халаа зэвүүн орчмоор шүү дээ. Тэгвэл одоо нэг бас туланд явах чинь бас сонин юм а те. Жижиг загас ерөөсө бодгоо болчт юм те. Тул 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 гэдэг юм. Би болохоор дотроо ингээд санааны мухард болохоор юм зэв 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 гэдэг байгаад байгаа байхгүй. Хөөж гарахтаа. Ээ тийм биш залгамаас нь гуссан шүү дээ. Яа. Яа. За тэгээд X нь одоо бариад зураг авал авал. Яа одоо жоохон 60 70 малтай наа чи 80 тай юу? Хүүхэд. Тэр юу авах уу? Метр авах уу? Хүн тул бариад байдаг. Би одоо юу хийгээд байна? За тийш зураг ав. Би яах вэ? Би яах вэ? Пүү наа чи одоо хэдтэй та хэмжин нэстэй. Хүүх. П 75 та би бариул зүгээр өнөөдөр зүгээр унтахгүй. Хүн тул бариад байдаг. Би хийдэг. 75 л байна. Хүн тэнд зураг авуулаад би ингэс шидээч гинэ намайг. Тэгсэн чи би одоохоо очлаа гэд ингээ ингээс хойш. Юу вэ? Юу вэ? Гоё явж штэ. Э алдцсан. Алдцсан. Э ёо ямар юм бэ? Э та би бичлэгээ камера асаах гэж байгаад алдчихлаа. Ёо би уг нь суллаагүй. Гэхдээ ингээ зоож байгаад яасан чи мөчтгөл байж жоохон хүчтэй татчихдаг байж тээ. Сая л гуссан юм. Батарей гуссан. Яа хайр юм хайр юм. Хайр юм. Саяны тэгээд хашрахгүй ирэх үү эсвэл ирэхгүй юу? Өө хайр юм. Ёо. Ёо сая яг гуссан байхгүй юу? Тий, сая бол яг батарей гуссан. Би тэгтээ гуссан шүү сая. Үнэхээр байсан. Зүгээр камера асаах гэж байгаа л алдчихлаа. Тэнэг юм хийлээ дээ. Одоо тэр хашраад ирэхгүй дээ. Ёо сая ёо. Э болоогүй байна. Буузаа буузаа л гэж байгаа юм байна да. Аа ямар тэнэг вэ? Камераас олж байгаа байхгүй юу? Тэрнээс батарей зооцсон байсан. Яг чирээд ирж ирсэн. Яа энэ ямар айр тултай газар вэ? Ээ сая анхнаасаа камера асаачихсан ирсэн бол авах нь шүү дээ. Ёо сая тэгтээ яг байсан шүү. Яа тэгээд сая. За саяны тэдэ батарей тул байсан байхаа те. Тул л байлгүй дээ. Яа ёо ямар харамсалтай юм бэ. Ёо гомдмоор байна тэгтээ. <laughs> Сая алдсан. Яг энийг асаах гэж чамаа асаах гэж байгаад хөөе би тул алдлаа. <laughs> Сая тэгтээ яг орцсон байсан байхгүй юу? Жоохон жижигхэн байсан байхаа. Нэг аймар хүнд зодолдохоор мэдрэмж. Уурга нь бүдүүн болохоор уу? А тийм болов. Тэгээд яа тэгээд камера асаах гээд зүүн гараа тавьсан чи баларсан шүү. Та нараас олж байгаа юм. <laughs> Тэгээ яг бүр зооцсон бүр чирээ авчирч ирсэн тий. Тэгж байсан ээ за камера асаач гэж бодоод би бүр батарей болчлоо гэж бодонгуутаа камера асааж байгаа нь тэр ихгүй юу. Тэгсэн чинь холигдуулчихлаа шүү дээ. Ээ навш гэж. Ёнтэ ёнтэ. Ээ одоо тэр нь хашраад одоо баригдаггүй. Одоо ямар тэр юм. Энд чинь ямар их загастай газар юм болоо бүгд ингээл хүү хай гээл тал талд орилоод тах юм тий. Тэгэхээр бас их тул байна уу юу? Тулууд бас бүл бүлүүдээрээ тал талаараа цуглаад олуула нэг дор орчих уу? Яа сайн ёстой нэрээ. Гэтэ гоё мэдрэмж авлаа шүү. Ёо. За ингээд хаалтаа тултай хийх нэ гэж бодлоо шүү дээ. Ёо ямар их догдлоо. Буузаа чи болоогүй гэж намайг сая. Ёо ёо. Өө битгий бахир гэлөө. Тулаа барьцгаая, тулаа барьцгаая. Таван өөр өгөө шүү. За одоо бид нар өстой нэрээ зэвсэглэсэн дайчид тэнд нэг нь байна, тэнд нөгөө хэд нь байна. Бөө зэвсэглэсэн дайчид байна. Одоо ингээд туланд үзэж байна. Яа, сая ямар ч гэсэн нэгийг гаргасан. Тэгээ сая би нэгийг алдлаа. Яа. Ёо, навш гэж. Ёо. Ямар супер мэдрэмж вэ? Энэ ч аймар том ингээ баан юм биш те. Ингээл гიშгээл гүнзгий юм биш те. Нөгөө зэвэг мэвгэнд үнсгүй байхгүй болсноо бүгдээрээ энэ тулны сургаар манайхан бүгд ингээ тэнд зэвэг мэвэг харьгаан дээр гэсэн хүмүүсээс чи бүгдээрээ энд орцсон. Навш, навш. За яхах вэ? Томын эхлэл байлгүй дээ. Ийм том мэлгэр хэсэгт л ер нь тул байд юм уу да. Тэгээд ийм бэлчрийн буюу. Хоёр гол нийлж байгаа хэсгийн тэр нэг голын нэг хоёр голын нийлж байгаа хэсгийн тогтой хэсэг байдаг. Так гүнзгий. Тэнд л байдаг юм шиг санагдлаа шүү. Сая бол тэгэл яг шидэл дүү тулбаг аваал тэгэл би араас нь шидэл алдчихлаа. Аа, хайран санагдчих. За яг вэ. Цаг нь болоогүй юм байлгүй дээ, тэ. Их харамсаад ах юм ал. Харамсаад ах юм ал. Аймар харсаж байна гэхдээ аймар харсаж байна. Камер дээр бол аймар гэгээтэй л харагдаж байна. Гэхдээ яг бодитоор бол аймар харанхуй болчихлоо. Тэгээд тулалдсан, тулалдсан. Одоо явж майхан авсаар байхаас аваар. Ямагасах халаагаараа халай таарч. Та нар гэхдээ ингэж харамсдаг уу? Би бол зөвхөн аймар харамсаж байна. Камера асаах чад алдчихсан байхгүй. Яг зооцоо бүр хэд хэд татаад чирээд ирсэн байсан. Майхан сав бариад төгхөнцөө ерөнхийдөө цайлчаад одоо яг жоохон байж хулгандах юм чинь хулгандж байгаад хоол молоо хийх үү. Тэр дээр бах те. Тэр хооронд гацаа заа. Энэ аймар гоё юм том юм хар ус те. Ерөнхийдөө ингээд гоё нийлээд гоё наа дээрээ гүнзгий. Тэгэхээр налийн малийн хүнд үзье. Зурхайч магадгүй шүү дээ ер нь бол тийм үстэй. Тэгээ нөгөө амьд жаргаагаа хийгээд орхичих тийм үү. Тэгээ хонхтой авсаа тэнд пуна авч явж байгаа. Чи тэгээд чихээ сайн ажиллуулаарай заяа. Хонх дуугарна шүү дээ. Сонстой гараад шээ таарч шүү дээ. Яа гэхдээ би одоо болтол харамсаад байна. Тэнэгтэж байгаад алдсан да. Харин тий татаж гаргаж ирээл явчихдаг гэж тий. Барьцан тодорхой батаар юм чинь тий. Одоо гацсандаа болохоор юугээ хийх? Амьд жаргаагаа хийчих тий. Амьд жаргаагаа авч орохгүй хөлдөөд үхчих юм байна тий. А үхцний нөхчих. Донк юм чинь тий. Нэг ийм маягаар л хийчих тий. Тавьчих за яах вэ тэд. Орвол тэрээс орохгүй л тэгэл ямар юм бэ. Өө чи гიშгцэн үү? Ингэдэг байхгүй. Иймэрхүү л юм үхснээ нэг даа. Өө энэ хөлд орооцолцсон байсан шүү дээ. За явдгаар явсан. Манайд ордын загасчил аймар амар шүү дээ. Ингээл хонх тавиал тэгэл даруулга маруулга хэрэглээ сууч. Тэнгүүт тэгэл шөнө ингээл хонх дуграал очоол гаргаж ирчээл өгөөшөө солиол дахиад шидэл тэгээ болоо. Ийм аймар өрнөлтөй тэмцэлтэй загасчлал би мэдэхгүй. Байлаа шүү дээ. Цагтаа. За одоо би нэг жоохон хүний нүд ам сохолдог төрлийн шидэлттэй. Э. За яа. Одоо тэгээд яндаа мэддэг те хонх дугуурал гүйн штэ. Хой. Оо хонх дугуурал. Яаж юм? The next day. За өглөөний мэнд. Аа нэлээ орой сэрлээ хоёлаа тий. А чи ч яг ирсэн ирсэн. Юм бэ нөө шидсэн үү? Намайг хүлээж аваад юу барьсан чи? А юу ч яриагүй. Чи тэр дог тавьж хонлоо. Юу ч аахгүй. Жараахад яг ингээд ингээ мушгирлснаар яг хэвээрээ байж тий. За тэгээд хоёр төглөө сэлэн мөрөн дээрээ байна. Өчигдөр нөгөө нэг тул алддаг. Би тулал гэж бодоод тах юм. Хажууд нь тул гарч ирсэн юм чи тийм биз дээ. Тулал байсан тий. Тэгсэн бол өнөөдөр харж явах нь шүү дээ. Тулаа барьж юм чи. Тэ тэндээ гац хонцоод тэгээд босч ирчээл байж байна. Одоо тэгээд цайлчаад хоол унд хийж ичээд нутгийн дүүнер ирсэн байна. Нутгийн дүүнер бас ийшээгээ нэг 2 3 газар байна. Хаа явъя л гэдэг. Би жоохон үгүй ээ гэл хойш суугаал. Энэ хэд явъя гэл аваа явчихад. Ер нь бол ингээд богтлуулах гээд байна шүү. Тэгээ явж байна. Гоё байна. Аймар гоё дулаахан байна. Юун зайр майр юу ч алга те. За тийм байна. Тэгээд одоо гэлс хоол ундаа хийж ичээд юм уу юу яачаад эндээ нэг өчигдрийнхөө өгөөшөө дахиад хийгээ шидэж үзмээр санагдаад байгаа. Гаргаад ирчихвэл шууд харин заяа. А гаргахгүй байвал дахиад нэг хоно штэ. Чи ажлаа зохицуулсан юм уу штэ. За манай Номин газ Wonder brand-ийн энэ юу гэж байна? Аялын хийм плитэг гинэ. Энийг өгж явуулсан. Энийг хаялаа үзье. Ямар ч байсан хоолоо хийдэ те гэлс. Өө чи гэр мөрт юм шүү дээ. Аа ингээ хоолоо мал. За ийм нэг юм. Энэ шилжүүлэгч юм шиг байна. Энэ юу вэ? За мэдэхгүй. За энэ бол мэдээж гуурсан. За ийм плитэг байна. Одоо хэдүүлээ энэ дээр хоол хийнэ. Очлоор нь доор юм шүү дээ. Маяг юм аа, маяг. За энийг яах юм бэ? Ойлгодоггүй. Эндээ нөгөө нэг уулын газ яг л болоо юм шүү дээ. Амархан. Газын бүтээгдэхүүний резонууд нь дандаа буруу тийшээ байд юм л ш цойно. Аюулгүй гэдэг тийг гинэ. За. За хоол ундаа хий тий. Төмс ногоогоо арилгагүй. Аа бичлэг хийгээ суугаад юм хоол магцагаа өшгөл би хоол хуяж байгаа юм шиг зүгээр дүр үзүүлнэ шүү дээ. Чи хийн шүү дээ. Юугээл би хийж идэв. Ингээ эргүүлэл. Ингээ болоо. Энэ гоё халаах байхаа. Хаялаа орой тест хийзээ юу. Нөгөө халаагч бол угаасаа аймар халсан шүү дээ. Өчигдөр бол ямар байсан? Юу лээж хөлөрч холлоо гэлөө. Ямар тэгээд халаалт ирэхгүй байранд амьдрах я. Газ халаалттай шелтерт амьдрах ямар вэ? Сонголтоо хий. За ингээл асаачих юм байна. Амархан тэгээ энийг хаагаал унтарч. Тэгэл одоо шөлөө тавь. Хайрт руугаа залгад юм лөө. Эхнэртэйгээ явсаар байгаад муу зан суучихдаг. Өмнө чинь би чи яадаг байлаа? Бүх юмаа гялалзуулдаг байл ч тэ. Энэ зуныхаа нэг эхнэртэйгээ явсан чинь хоолны асуудал, тогоо шонооны асуудал манай хүн чинь базчихсан юм чинь. Чи муу зан суучихдаг юм байна. Одоо ингээд жоохон залхууртай санагч. Чи хоол хийх үү яах вэ? Тэгдэг биш үү. Тэгэхээр манайхан аялахдаа шууд шипи өгөхөд эхнэрүүдээ авч яваарай гэх. Амар хэл ам хийхгүй те. Хаагуур явчих уу, хаагуур хоолч уу гэхгүй. Угаасаа дагуулаа явчихж байгаа юм чинь. Тэгээ хоол хийлэг чинь те. Янз. Одоо тэгээд эхнэр байсан бол би ингээ хаялаа ингээ шидчих нь шүү дээ. Тулаа барь. За өгөөшөө солио. Энэ нөгөө нэг Олонгол дээр ажиллаж исэн өгөөш энэ дээр ажиллахгүй. Түрүүн хаялаа өглөө босонгуутаа өгөн шийдсэн шүү дээ. Тэгээ ажиллахгүй. Тэгэхээр хаялаа юу вэ? Өчигдөр алдсан өгөөшөө хий. Тэхүү. Өчигдөр яг зуулгаад алдсан шүү дээ. Тэрийг л хийчээ. Энэ ихгүй. Тэгээ дараа нь харуудын болон энэ цустай цагааныг хийж үзнэ. Энийг өчигдөр энэгээр алдсан байхгүй. Энийг хийх. Одоо чи стримерийн өгөөш шүү дээ. Fly тэ. Тэнгуут спиннинг дээр ингэж ашиглаж юм байна. Урд нь ийм цуглаг хийгээд тэгээ шидэж ашиглаж юм байл шүү манай. Хэрвээ бас үнэхээр цайрдаг дээрээ цолвол гэхгүй. Нүрхүү хөгийн арга хэрэглэж болно. Хөгийн. Тэгээ ингээ эргэлдүүдтэй хий чинь. Энэ ч гоё эргэлдүүр. За өчигдрийн алдсан ингээд өгөөш хийсэн. Одоо энэгээр батаараа байна. 2 өдөр. Одоо ингээд загасчлан сая сайхан цальцсан. Йоо шүл устай юм идсэн чи ямар гоё бэ. Өчигдөр яг алдсан өгөөш хийсэн штэ. Аа тулаа бариад шууд тарина. <laughs> Шууд тарина гэж байгаа шүү. Гэр лүүгээ явъя. Тул хайрлаа. Гэр лүүгээ харимаар байна. Би бол одоо чи одоо 8 сар 8 10. Хоёр ташаад хайчлаа. Йоо, нааш. Байна. Хоёр ташаад хайчлаа. Би сая татаагүй байсан байхгүй юу? Тоглолоогүй байсан. Йоо, ямар тэнэг юм бэ? Оо, так так гэж авдээ. Өө, ямар тэнэг юм бэ? Бай шүү, бай шүү, бай шүү. <laughs> Яа, ямар тэнэг юм бэ? Би сая тэнэгчлээ. Ямар харамсалтай юм бэ? Өгөөшөө сольж үзье. Жараа хийж үзье. Яаж харин зоохон жараахаа яаж тогтоохоо мэддэггүй. Ер нь амьд өгөөшл хамгийн батаараа гэдэг шүү дээ, тэ. Энэ амьд загас юм чинь ийм том чапака хийгээд үзье. Сая гэхдээ нэг так так гэсэн байхгүй. Би буруу анзаараагүй дээ. Яг л загас шиг байсан да. Тэгээ нөгөө нэг дөнгөж шидчихэд юу яадаг байсан. Саторко хураахгүй жоохон урсгаж байсан байхгүй. Тэгээд харин так так гэлээ. За манайхаа сайхан заагаад өгөөрэй. Жинхэнэ загасыг яаж өгөөшөндөө хийх вэ? Юу гэлээ? Амаар нь оруулаад тэгээ яах юм? Аа. Дагзаар нь гаргаж ирсэн шүү дээ. Аа за энэнгүүр нь гаргаад ингээд татан заяа. Тэгээд энд нь зоогоод за нэг иймэрхүү юм зааж өгсөн чи ингэ шидэд үзье. <laughs> Энэ гэхдээ язрах үе те. Тэгээ ер нь бол гар хуруу бохирдон заяа. Тэнгууд шууд өмдөндөө л арчин штэ. Өөр арга байхгүй те. Бүдүүн гуяндал. Өө ямар хүнд юм бэ? Баларсан одоо яана. <laughs> Хүндрүүлэгчтэй хийж байгаа зөв дүү буруу дүү. Ой нэргэлдээд ах юм. Ингэж яваад ах юм. Аа тэгвэл тоглуулахын тулд нөгөө түрүүний шигээ татах юм байна те ингэж. Тэ тэгэхгүй ингэж хэрэглэхээр шууд эргэлдээд байна тийм байгаа. Тэгэхээр ингэж нөгөө дээш нь дээш нь ингэж тоглуулдгаараа тоглуулах юм байна те. Ингэвэл нэг загас шиг болох юм байна те. За. За тэгэл үзэл алдъя та. <laughs> Загас байхгүй. <laughs> Шидсэн чи байхгүй болчих. Йоо, буруу холбож ийн гэсэн үг үү? Унждаг юм байх та. Унждаг юм байна л. Амаар нь оруулаад заламгаар нь гаргаад гэсэн л юм да. Ингээд ингэхдээ энд нэг яа ороох юм болов уу? Үгүй. Яах вэ? Хотоох уу? А ингэж л яад юм гэсэн. Үзэмжээрээ л гусъя те. Өөрийнхөөрөө л өөрийнхөөрөө барь. Хүссэнээрээ барь. Бараг л болно. Энэ яг энэ ажиллана. Энэ одоо тул. Батаараа тулаа. Ой, уг нь заг шиг л харагдаад байгаа юм шүү. Болмоор шиг л ах юм. Ингэчээд ах юм. Яг энэ шулуун баймар байхгүй. Тэнгууд ингээд тони шидэг бол одоо чи хараарай. Шидэд бид татч үзье за юу. Ийм гарч ийн за юу. Бөбөрк юм л ачлаа. За одоо харъя. Өө зэ хачи барьж чинь харж байна уу бичээрэй. Юу хийгээд байгаа гимнастик гэж. Би хэлээ штэ. Ингэж байсан байхгүй юу? Одоо ингэж амь жаргах шидэхгүй чи харалтаа чи энэ одоо юу юм бэ энэ одоо? Ингээ яваад. Энийг одоо яах вэ? Яаж яг нөгөө нэг загас шиг хэн энийг идэх юм бэ? Тийм үстэй. За амьд жараахаагаар яаж шиддэг вэ? Манайхан бас заагаад өгөөрэй. Гоё бичлэг мичлэг оруулаарай. Би бас нөгөө өөрийн групптэй болсон байгаа шүү дээ. Хэдүүлээ чи загасны замл гээ групптэй болсон. Тэрэн дээр жараахаа яаж шиддэг талаар манайхан бичлэг оруулаарай за юу. Ойлгохгүй юм байна те. Яаж шидсэн ингэх гээд байгаа байхгүй юу? Тэгээ ийм загасыг чи хэн ч тэнийг биш бол тул бодно штэ. Аа энэ загас шээ тийм штэ. Загас ингээл яваад байхгүй те. Тэгж бол явна гэж байхгүй. Одоо дахиад шидэхэд гачин гарч ирнэ. Загас маа наа. Яа, энэ бүтэхгүй. Тэнд унжих юм. За энэ бүтэхгүй юм байна. Зүгээр хиймэл өгөөч. Йоо, чадахгүй юм байна, чадахгүй юм байна. 10 20 минут шидчихээ тэгээд ер нь явах уу? Та хэдэн дээр гоё газар руу ч явах уу? Тэгээд өө энд ер нь жоохон байгаанууд нь хаширцсан байх те. Өчигдөр барьсан юм чи. Өчигдөр ер нь барьсан шүү те. Гэж харахад булчаа ажилтаг Чичааны чимээг танг олмаа ачаалаад Рата дотор жаргаж явхад гадаад ачигнаад. Ганцаныг тулгаж аваад газар шорог сийч. Ганцаныг татан тавиад машин дотроо чийлэх. Агомог авир цаашаа холхон байж чирш. Агомог кила хөдөөгүй чила. Ар бидаа найдаад ханхалцаад Араададаг те. Араанда хийгээд хаазалхад давахгүй даваагүй. Одоо ингээд нөгөө нэг хисээ оргоод явах юм байна тэгсэн чинь <laughs> ийш харж байна уу? Барьцсан. <laughs> Тийм байгаа сте. Одоо урсгалтай газраа гайгүй байж магадгүй л гэж юм. Ямар ч энэ хэсэг бол ингээ барьчих. Тэгэхдээ цөмрөн шүү дээ чинь нэмэх юм байгаа шүү дээ. За. Тэгэхдээ гайгүй хаа те. Тэр хисааны доор бол хэд хоногийн өмнө гिचвэ. 6 7 тул бол барьсан гэс те. Зөндөө тул бариад үнсээ тавьсан л гэдэг чи те. Манай бас нутгийнхны хэллэг бас гоё юм а те. Үнсээ тавина юм. Өмгөөлөгч. Өмгөөлөгч тэр гэ те. Манай Витаминтиг өмгөөлөгч гэж шүү. Одоо ингээл хэсэг явах л юм байна. Яа цаг байгаа шүү. Ганцхан цаг. Очоо шууд галс галс татаал ганц ганц тул гаргаж явах уу. Энийг шүүрдэхгүй юм уу? Яах юм? Зөндөө харагдаж байгаа нь байна уу? Ээ. Татвал яах вэ? За амьд приват байна, амьд приват байна. Хүн гаргана, хүн гаргана. Салаагаар гаргахад 50 мянга. А бүр энэ салааг гатлаад энэ гоё арал дээр гоё тултай газар аваачин. Тэгэхэд бол 200 мянга. Гарах юм уу? 1 2 3 4 5 6 гэдэг чинь сая 200. Жингэрнэ. Үгүй хүнээрээ бодъё. Толгой эргэн штэ шууд. Гараа гараа гараа. Жингээрээ бодвол хаттай. За тэгээд 50 15 за за. Яа би одоо ёо. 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 Эхний 200 мянга. За зурлаач гаргая эхлээд. Аа чи бас хүнд юм биш үү? Аа чи аймар хүнд биш. Ёо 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 ёо. Ёо ёо. За та хэд хэнтэй гараад ир. Бороотой гараад ир. Би чадахгүй байна. Та хоёр гэхдээ гуталтай гарчнаа. Энэ ардаа шагаагаар. Загасанд явна гэдэг бол хүн зөөхийн нэр биш ээ. Энэ нөгөө 6 7 тул 8 хоногийн өмнө 6 7 тул барьдаг гэдгийн доор юм байна те. Түрүүний нөгөө барьцсан байсан чинь дээр тэнд байсан гэсэн те. Тэрнийхээ доор орцсон байгаа юу эсвэл ингээ уруудсан байгаа юу одоо бариагүй газар руугаа. Энэ тэгэхээр задгайдаа байгаа гэсэн үг үү? Аа янзын цохиол байна. Энд бол зэвэг бол батны те. Энэ гүнзгий юм те. Би ийшээ гарч чадахгүй те. Тэр цаагуураа л гарах юм те. Гэхдээ юм мэддэг болоод байна шүү. Ийм одоо юу гэдгийг хүндрүүлэгчдэд нэг юм ингэж хийд юм байна мэн гэл те. Тэр мэрийг бас мэддэг болоод байна шүү дээ. Бас энэ чинь бас дэвшил үстэй. Энэ хүндрүүлэгчээ хараад ийм үстэй стример хийж болд юм байна. Эсвэл нөгөө амьд өгөөшөө бас хийж болно те. Ирзэний ч гэсэн ийм хүндрүүлэгчээ хараад хийж тийм үү. Бас юм сураад байгаа маа. За одоо алан. За энд хоёр өгөөш шүдэж үтсэн байхгүй юм чи доош л доо. Тэр гэхдээ ингээд нөө өндөр эргийн наадлын ийм дэлгэр хэсэг байна. Ногоороод харагдаж байна. Та нарт харагдаж байгаа үгүй сайн мэдэхгүй байна. Тэр хэсгийн зааг дээр л унгаачмаар ах юм. Тэгээд тэр лүү жоохон ойртохгүй урагшлахлаар юу яагаад байна? Гүнзгийрээд байна. Бараг хүрсэн. Жоохон нэг 2 м л дутаад ах юм. За тэгээд тул баригдах хүндээ баригдаж, баригдахгүй хүндээ баригддаггүй гэсэн дээ. Сүүлийн хоёр явуултаараа гоё тулнуудаа зөндөө харлаа штэ. Янзэ супер. Одоо Яг вэ гэхдээ сэтгэлийн мухард өөрөө барьцдаг байна. Өөрөө нэг бариад үзчихвэл гоё. Уг нь гоё гоё шүү дээ. Ийшээгээ гүнзгий байна. Би урагшлахаа болих хэрэгтэй шүү. Бузаа. Мач. За ойлголоо. Хисаа руугаа шидэл гэж байна манай. За боломжтой байхгүй энэ ч одоо харгиатай ширүү урсгалтай. Хөө. Йоо хөл өнгөд чинь. Өө нэлээ ширүү. Аа. Ой айж шүү. Урсах гээд байна шүү. Йой тэр. Урслаа. Ямар ширүү юм бэ? Ой, ой. Би дэмий юм хийгээд байна уу? Айшаа гүнзгий юм. За больё. Буцъя. Туршлагатай хүмүүстэй цуг гарнаа, дагаж гарнаа. Нөгөө хэд ведрөө өмсөд эрэг яр шиг зүгээр. Яа. Оба. Йой. Ийш гүнзгий шүү. Яг ингэж байгаа байхгүй. Яа. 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 Яг ингэж байгаа байхгүй. Ийшээгээ гүнзгий рүү орчлоо. Йоо. Оба. Оба. Оо, урсаас өрсөж дийлэхгүй. Чуба. Хаба. Эба. Чуба. Йоо. Йоо ёо. Юба. Йоо ёо явлаа явлаа. Нойлын цаашаа. Ургаа хийсэн. Үхлээ, үхлээ. Ийшээ аймар гүнзгий тэгээ ширүү юм байна. Йоо, үхэх гэж байна. За баларх гэж байсан. Яг үхэх гэж байсан. Одоо зүгээр мөрөөрөө арал дээрээс шидье. Хар ус. Аа. Унсаа сая. Урсах гэж шít. Гайгүй. Дийлэхгүй. Аа. Хувц руу ханцуу нь орсон. Ийшээгээ гайгүй. Дээшээ угаасаа ведертэй би чинь. Энэ хар усанд уг нь сая энэ жапакод харагдаж чинь энэ доор. Тэгээ би зурхай байгаа болов уу гээд хар ус руу нь бас шидэж үзээлээ. За энэ юу нь байхгүй юм шүү дээ. Эртгээ. Дараагийн газар руу очиод отвол газар очих уу? За. Нөгөө гурвыгаа түрүүн бахирсан. Нөгөө гурвыгаа тийшээ алдсан. Хисааны за бид дөрөв хэдүүлээ ийшээ ер нь байхгүй тий. Би сая нэг унлаа усанд. Аймар байна. Яг явах гэж шүү дээ. Йоо бурхан. Тэгээд Балиахаа буцаа алхаж шүү дээ. Аа. Унаж байгаагаа буцаа болио болио. Боли боли гэж алах шүү дээ. Өөр яах юм унтсан юм чи. Чи бол баазандаа чигээрээ гарах нэ. Тэнэгтэд. Аймар ширүү урсгалт яг өгөх гэжсэн. Манай ядаа ингээл буцлаа. Үхснээс болоод. Өнөөдөртөө ингээд яа өнөөдөртөө ч явах ингээд үүгээр ер нь дуусгая да тий. Чи нэг юм бодоол энийгээд яагаад хүн шолоод байгаа юм. Өнөөдөртөө дуусгая да. Тэгээд намрын хаалт ер нь үүгээр ингээд дуусч байна гэж бодож байна те. Өчигдөр сайхан хоёр тул харлаа бүгдээрээ. Тэгээд би нэг бариад алдлаа. Тэр бол гарцаагүй байсан юм. Би өөрөө камера асаах гэж тэнэгтэж байгаад алдцсан. Гэтэ энийг бичиж амжаагүй те. Алдсныгаа хайр юм. Би яг энийг асаах гэж байгаад алдцсан. Залхи гэж. Хэрвээ энийг асаалтаа орсон юм бол би тэр гаргах л байсан. Яг гой зооцсон юм байсан. Тэгээ жоохон суллаад алдчихлаа. Гэтэ алдчихлаар шар хөдлөл идэм юм. Тэгээ өнөөдөр бас дүү нартай нийлээ дүү нарын газар дээр ирлээ. Өглөө боссон газараа хэдүүлээ шийдлээ байдаггүй. Энэ бас нийлүүр дээр байдаггүй. Яг нөгөө нэг 8 хоногийн өмнөх тулууд нь бол тулууд байсан газар нь бол түрүүний барьцсан хөлдсөн байсан чи тээ. Тэгэхээр үүгээр ингээд дуусгах чинь тэгээд одоо мөрөө орно. Аймгийн төв орно те. Тэнд нөгөө майхнаа хийх гэж байгаа шүү дээ. Аа нэг зарын чанартай юм хэлье. Ингээд ном шиг дэлгэгддэг майхан зарна, майхан зарна. Хөвсгөлд байгаа хөвсгөлөөс авах юм бол хөвсгөлийнхэн бас сонирхож байвал аваарай. Тэгээд авах дээр тул би хотоос шат матыг явуулна. Энэ боломжийг ашиглаад майхан зарна, майхан зарна. Адагийн ном шиг дэлгэгддэг майхан шүү. Та нар хэрвээ ямар шуухан майхан ингэж үзэхийг хүсвэл миний дугаараа үзээрэй. За тийм байна. Тэгээд одоо ер нь мөрөн явъя гэж юм те. Гүүрэн дээр яг ганцхан хулгамдаж үзээд үзье гэж шүү тийм үү. Юу ч ийшээ машин дээр очиод ярилцаал. Хаад болохоор гоголцоод байна. Харин тийм ээ бас юм. Нөгөө нэг юу гэдэг, хүүхч болтугай зодоод унтах юмсан гэдэг шиг чапагч болтугай алчаад гэхгүй. Авчаад унтах юмсан. Тэгж бодож шүү. Нөгөө гурвыгаа одоо яаж дуудах вэ? За тийм байна. Сонсохгүй. Hey! За яв. Тэгээд ерөнхийдөө гэгээтэй байгаа дээр эртхэн мөрөн дээр өлсөж байна те. Мөрөн дээр чи өнөөдөр гадаа хонохоо боллоо. Тэ. Хаалт гээл гадаа хонож гэж юу байдаг тийм шүү дээ. Одоо жоохон мөрөн зөрөнд хонно. Явъя да. Агаанда хийгээд хаазалхад давахгүй даваагүй. Мистер Олдман шавар шавхай дарби дамаа надаар тоног аваад явхад суугаа гаргаан надаас хол бай хөдөө отгүй жаргаан хамаа замаа гаргуул надаар татуулаад харби авдар дотор ахан нам байна явдал суудал бөмбөг цаашаа тухтай бам байна арби тоног авсан байхад Мөрөндөө ороод ирсэн. Өсөн нэмэх лаунж тэ. Манай өмнөх дугаарын Зориг ах тэ манай Бороо ажиллуулдаг. Энэ дугаарын Бороогийн ажиллуулдаг Зориг ах Бороо хоёрын гэсэн үг юм уу? Зориг ахын лаунж гэсэн үг тэ. Ресторан юм идье. Өлсөж байна. Сайхан юм идээд тэгээд өнөөдөртөө мөрөн дээр амарчаал тэгэл маргааш хоёлоо буцъя да тэ. Тэгээ яг вэ цайрлаа. Тэгэхдээ тул харж цайрлаа. Хаалтын дугаар сайхан байлаа. Ер нь бол сүүлийн намрын бүх загасчлалыг ер нь мөрөнд гээд хөвсгөлд хийчихлээ шүү дээ. За үүгээр загасчны замнал season 2 нэг олон season. Season 2-ын эпизод 8 байлуу. 8 шүү дээ. Тэ. 8 8 8. Season 2-ын эпизод 8 буюу. Үзэгч та бүхэндээ маш их баярлалаа. Мөн like, share, subscribe дардаг, donation хийлгээдэг, gift button дардаг бүх хүмүүстээ маш их баярлалаа. Membership-үүддээ хайртай шүү. Membership-үүддээ би одоо тун удахгүй ер нь бол бэлэг задлах болно гэж бодож байна. Тэгээд баярлалаа, баярлалаа, баярлалаа. Намрын алт сайхан байлаа. Жоохон гомдолтой ч гэсэн ер нь бол аягүй гоё татуулж үзлээ шүү дээ. Яа. Би ерөөсөө юм яримааргүй санагдах. Яг энийг санангуут яг ингэ толгой шууд яг тэр нэг алдсан санагдаад алдчихлаар аймар харамсдаг юм байна. За ямар ч байсан ингэ намрын хаалт боллоо. Баярлалаа. Тэгээд өвлийн нээлтээр уулзцгаая. Баярлалаа. Баяртай. Цаашаа холхон байж жиршээ. Аконо тила хөдөө отгүй чила арбида найдаад ханхалцаад арададаг тэ араанда хийгээд хаазалхад давахгүй даваагүй. The next day. Yeah man, come brother, move it, come. Такса үзүүлээд тавтай морил brother. Yeah, yeah. Hey, Mr. D. Hey, what's happening, man? Brother. Yeah. За тэгээд дахин сайн байна уу үгүй. Хаацлаа хоёлаа. Хаац штэ. За намрын хаалтын ард талаас орж байгаа бичлэг явж байна гэхгүй. Баларсаа. <laughs> Машины наклаад дуусаад фланзаа идсэн. Тэгээ одоо өнгөлүүлж байна. Тэгээ дөрөв наклаадаа нэг үсэн солиулчих. Тэгээ э гээд дуугараад байгаа штэ. тэрийгээ ч үзүүлчихээ. Тэгээд дахиад хоноол явхаас тий. Тэгэхгүй бол холын замд эвгүй штэ. Тэгээ бид хоёр дахиад хонох гэж мөрөндөө. Тэгээд орой хулгана гэстэй нэгэнт л хонож байгаа юм чинь хийцгүүрээд тий. <laughs> Хулганаж үзэх үү. Гэхдээ энэ дэлгэр мөрөндөө ойрхон энэ нөө гүүр лүүгээ яваад тэр хавьдаа л хулгана гэж. Хүмүүс хядчаагүй бол байгаад л гэсэн. Надад энэ стил боссing 100 грамм виски нэг лонхоор ба шампан ганжа фамарата такси бас комбайн Кинграта бас бас стандарт дан байна тавтай морил бэкэр түгжмийн компани. Данганц мэдрэмж сэтгэл ханамж. Ойр хол тэ хол доодлих дээдлих аймар зодолж байгаа шүү дээ. Шууд илт мэдэгдэж шүү дээ тэ надад чи харагдчихл. Тэр бууз аймар өргөн болчт юм байна. Бүр өргөн болоо тэ. Хоёр тишээ ингэ тарддаг юм байна л да. Гол дээр ирэхлээр шууд өлсчлөө шүү. Гол дээр ирэхлээр жоохон өлсөд юм бодлоо. Гоймон идье тэ. Шүлтэн устай юм идье. Гялс хулганадах газар ирсэн. Аймар гоё хисаа тэмээгүй л юм тэ. Янзын газар тэгээд унтъя гэсэн чи жоохон шидмээр санагдаад байна шүү. За энэ чи яадаг билээ? Энэ жижигхэн газ аяга, ноён газын өгсө вондрор энэ айгу амраа. Нэг хүний энэ одоо хэдэн литр болох юм? Оо 900 литр юу орно гэж шүү дээ. Грамм ус. Амар байгаа шүү дээ. Тэгээд шууд энийг ингэ хийгээл ингэж хийгээл болоо. Ингээд хоолоо болгоно. Одоо би газ усч байгаа юм. Ус буцалгаадах юм. <laughs> Юу гэдэг нэ ч юм уу? Үгэн дээр ажиллаад байна. Дордын аялгаа. Ус чанаадах би нэрээ сая яга ус чанаадах гэж үү? Ямар сони юм илчв? Ус чанаадах заа ёо гэлс. Одоо байрандаа суурин байна алив ав. Хундаганы үхэл одоо миний найз залуу ав. Хэдийн төлөв хэр Үх. Даарчихсан байна шүү. Дулаан халуун шөл мөл уусан аймар гоё шүү дээ. Наруто байгаа үстэй. Энийг чинь Наруто гэдэг юм билээ шүү дээ. Нэрийг жинхэнэ нэр нь. Тийм. Тийм. Наруто. Ичээ ямар гомн гараад ирвэлээ? Мартсан шүү дээ. Чи Нарутог дуусчихсан уу? Наруто нэг ч хэрэг үзэж. Би хоёр удаа дуусгасан шүү дээ. Тийм. 800 анги лөө? 900 анги лөө? Аймар дуртай. Тэгэхээр нөгөө Ичигаро рамен юу лээ? Нөгөө Наруто гэдэг. За шидүү яаж юм болж гинөө? Минийх дахиад хороцолдсон. Ятгаад тэг таслаад мангар их сатвар таслаа ажиллаа. Тэгээд хулан шидэж үз одоо аялал нэг шидэд үзье. Тэгээд яаж шидэх бунагаас асууя за юу. Аа айхгүй нь яагаад ань гэж Би байгаа юм чи. Аа чи байгаа юм чи. Айхгүй зүгээр жоохон таарч таарахаар энэ тэ. Гэхдээ яг шидэнгүүт гайгүй халууч байна. Дөрөв тэнд сууж байгаа таараадсан. Бүрэнгээс ойрхон болохоор ийшээгээ бас хүмүүс ирээд балавдаг л гэж байна. Балавдаг. Тэгээд яг хайшир байж магадгүй гэсэн үг шүү дээ. Зэв мэв гэдэг тэ. Энэ айгүй мэдрэмжтэй татахгүй дөрөв би нэг шидэд татсан чинь хулган маань нисвсээ. Нисдэг болгоно. Одоо сайн харагдахгүй тэ. Хаана яваад байгаа юм бэ? Энд л дуурч. За ер нь хясаагаа энэ аймар бүрт хясаагаа шалгаад ер нь дуусчлаа тий. Байхгүй. Тэгэхээр нь бол ингэж сулрамдсан юм байна. Сонирхолтой л юм. Сатар хүлдээд байгаа биз. Сонирхолтой байт юм байна. Чи яасан больчихсон уу? Залхацсан уу? За тэр доор очиж ганц шидүүл шидүү тэгээд дуусгая дөө. Later in the void. Онгоц маань ирсэн үү? Онгоц маань ирсэн үү? За ингээд мөрөнгөөс онгоцоор буцлаа. Цав цагаан, хундан цагаан, хун шиг цагаан хүлэг ирд юм байна. Тэгээ хоёрхан хүн суудаг. Тэгээд жолооч байхгүй өөрөө бариад явчих гэнэ. Гой малгай тулсан уу? Одоо каяк унаал Хөвсгөл далайн эрэг дээр төрөөсийн амьдрал руу орох уу? Яах вэ? Туул гол дээр шалбаагаар хүн гатлуулах уу? Өө 100 өстө хотод хийх ажил зөндөө байгаа юм шүү дээ. Каяка тавьсан те зам хөндлөн гаргаал 500 заас аа цөм хийх. Хүнтэй мэндэл сур зам тавьж өнгөрцөөр хүний хүндэл Хоёлаа хэд онцвоо? Ер нь мэдэхгүй тоогоо алдчихлаа. 5 мав онцноо бараг. Одоо өсөн нэмэхтэр Бороогийнхоо лаунжид цайлчаад тэгээ одоо болж игнээс шууд хөдлөө идэх үү? Тэр явах чад. Өчигдөр явах чад холгондож холгондоо тэрэг ч гэсэн тий. Гамс хажуугаар нь ажил мажил амжил яваад байлаа шүү дээ тий. Ингээд наралта гой малгай залгаа болт. Тэгээ газ хаялаа цайлчаад тэгээд ерөнхийдөө. Йой. Тэмээ тэнхэд надад талхээр газар нутаг зөндөө нүдэл судал хийхэд хөнгөн хүндээ авдар Аа. Одоо ингээд дахиад зуны загас хийх чинь яаж Харин яах вэ? Аа яая гэж бодож байна. Уг нь бол нөгөө түмэн аядаг онцгой газар энэхэнд байгаа цаг ирсэн байна. Нэг толгоогоос жоохон цаг зэрэл. Харин нэг жоохон нэг юм хортой л үлдчихлээ. Аа чи тэгэхгүй байна уу? Би бол айгүй хортой л байна. Тэр нөгөө газрын location бол байгаа л Байгаа юу. Ер нь бол гол маань энэ урд урсж идэг. Яах вэ? Хайла шаавал яд юм бэ? Цаг иртээ шүү 2:30. Аа 5 мав 6 хүртэл харанхуй болтол эндээ шидэж азаа үзэж байгаа. Тэгээд юу яах вэ? Аа? Явах уу? За тэгээ ядгүй шалгах чи. Юм яа тэрэ 2 хоног амраачлаа ш тус тийм үстэй. Тэр 75 та дахиад 100 100 тийм үстэй. А чи Бодож байгаа боломж үзээд байна. Нэг нь салж өгөхгүй байна те. Нэг л болохгүй байна те. Үзээ үзээ яа те. За тэгвэл чи location гаргаад тэр хаах нэ. Харъя. Өө, тул барихгүй явж чадсангүй. Я тийм дуу байдаг лээ. Чадахгүй. Энэ чинь ботаараа байсан те. Хоёрыг алдсан нэгийг барьсан шүү дээ энэ газраас. Бороо нэг алдсан, би нэгийг алдсан. Анхаа дүү нэгийг барьсан те. Одоо хэл тул. Гэхдээ зайраа уншсан юм. За үзнэ. За одоо ингээд намрын хаалтаа төвдсөнгүй. Шууд явж чадсангүй. Алдсан газараа дахиж ирж 2 хоногийн дараа ирж шалгарч байна да. За тэгэл ингээл энд худлаа бол тэгэл худлаа да. А зайрандаа зоогтоод байд юм байна зэлэг. Зарим дээрээ сатурк нь хөвгдөд идэв. Тэгж гэнэ үү? Яндарчгүй мó 6 сар хүлээх болно штэ. Нөгөө 75 тайгаа л гаргачихвал болох гээд байгаа байхгүй юу? Хамаагүй штэ. Ширүүн урсгалтайгийнхаа яг наан л гүнзгий юм байна. За би дээрээс эхэлж нэгжлээ шүү. Хой. Оо тийм. Йоо юм уу мод чинь нааш цааш хөдлөөд аймар гордол фүй гэж бодлоо. Гэхдээ ямар хөнгөх юм бэ? Аймар гордоодог биш ёо. Нөгөө нэг айхад аргал хөдлөн гэдэг шиг баярлахад юу гэх юм? Баас үрдэ гэхгүй. Ёо ямар уга гордвоо. Яхаа ях те бас үзлээ те. Шарандаа бол үзлээ шүү дээ байсангүй те. Тэгээ жоон гомдолтой байна. Зэлэг гэж, зэлэг гэж. Байхгүй татахгүй шүү. Би бараг батараа л гэж бодсон юм да. Батараа л байгаа даа гэж бодсон чи байхгүй шүү. Ёй даа л болоод байж штэ. Ёй даа тэ. Юу амар тайван байя гэвэл би яг хана юу хийх үү? Айлын хүн татархаж атган сууга за түн яаж яах вэ? Амьдрал болцуулал алдаагаа бүдаа өсөж төрсөн соёл үндэс. Би яг ингэ явж байгаа ажиллаж байгааг нь харж байгааг шүү дээ. Мотоцикл гаргаж байна. Мотоцикл унагаа гайс. Төлбөртэй байт юм бах та Бирваз. Төлбөртэй юу ингээд гарахад өөртөө гараад байгаа юм. Үгүй Бирваз хараа шокроо суучлаа. Уургаа бариа шин машин гараа гүйцэн үгүй юу сая? Тийм би юу? Тийм мик зик гэж үү. Тийм шүү дээ. Шууд одоо ингээд шууд барина шүү дээ. Ерөөсөө яг эх хөлхөө урд л юм байна. Энэ Бирваз хажууд те. Леноктой газар гэж байна. Аз таарвал тул байдаг. Тэгэхээр ядаж нэг гац нэг зэвэг татчвал те. Тийм биш үү те. Шууд одоо энийг асаагаад шидэх үсттэй. Голоороо гүнзгий юу те. Хоёр салаа нийлж байгаа юм биш те. Одоо энэ Бирвазаар гараад хайчих уу? Малчид гэр лүүгээ явах уу? Урагшаага сум мум байгаа юу? Наагуураа нэлээн хог замаг байна те. Их бол талхаараа алдартай бид те. Халуун гоё талх. Манай эмээ бас талх барьдаг байсан. Тэр шиг санагдчих. Бүр жижиг нэгэ угсрах байсан уу? Түрүүний газар байдаггүй. За загас гусцсан ч байж магадгүй санагдсан шүү. <laughs> За ямар ч байсан загасаа барьсан. Энэ уурганд мэдэгдэхгүй байна. Тэрийг там уурга. <laughs> Жижигээ. Энэ бол үнэхээр мангас юм нөгөө грант заавч байна. <laughs> Ленок авлаа. Бушуухан тавь, бушуухан тавь. Хөөхөө. Чи цайрчлаа шүү дээ. За ямар ч цайрсангүй. Гэхдээ шуналтай золиггүй те. Ийм бүдүүн шиг авч ич сая нэг 30 хүрэх үү? 30 тай л бах те. Энэ уурга нөгөө мангар бүдүүн уурга болон мэдрэгдэхгүй шүү дээ бараг. За карандал гараад саарсан уу? Аа, холлоо. За баяртай. Би явлаа шүү. Андаа яасан шаардлагаад эхэлсэн үү? Өөрөө аваа гэж. Жижиг леног барих болов энийг тоох болов гэсэн чинь жижигхэн леног тоож байгаа бол бүдүүнүүд бол асуудалгүй юм байна те. Барих л энэ өгөөшөнд бол орох л юм байна. Би машин түгжээд өгөөшөө аваад ирье заяа. Чи шаардлагаснараа шидээд байж заяа. За сайн байцгаана. За Бирваз гэж юм дээр анх удаа сууж үзэж шít. Аймар гүнзгий байх та те. Ногоор оол энэ. Аа яана болигдог гэж шүү. Ой ой жоохон гол руугаа зогсгоо. Хөө чи унчаа хөөе. Бичлэг хийж байгаад арагшаага. Би бол араас чи явахгүй штэ. Аа за ингээд өөрөө шууд явчих юм уу? Сони те. Нэг дугаар те. Эй. Бай хурд өөрийгөө явчихж байгаа юм уу? Ийшээ харуул ийшээ явчихна, ийшээ харуул ийшээ явчих юм те. А энийг нь эдэлтээ барьчвал уу? Аа. Нэг удаан мудаа явдаггүй юм биш те. Хөө нэг удаа явчих юм. Аль? Та. Аа. Оо тийм шүү дээ. Би ч бадгаа задгаатайгаа явчих. Замныхаа ахмад болсон юм. Юм л үзэж явна та. Өө чи бүр ёо гуглуургандаа орж байгаа юм шиг орд юм биш үү? Явж ирээд. Яа цаа. Ингээ гарчиж байгаа юм шүү дээ. Одоо тэр хэд маань яг хүлээгээд байж байгаа уу? Тэр маань нөгөө талдаа гарчвал хэдүүлээ яаж ирэх юм? Хүн эртэл хүлээх нь шүү дээ. Одоо ингээд захалцлаар загас нь энэнийхээ доогоор орчдөг гэсэн үг. Энэ шиг мэлчихэж шүү дээ. Зурхаа мурхаа байх уу энд? Байдаггүй юу? Байдаггүй юу? Байдаггүй юу? Энэ аймар нэлээс хэсэг байна. Тодыгоо хийчлээ. За хайч Үгүй чи өөр нь хоцроод байх юм. Тэр хясаан дээр л хэдүүлээ юу дуусах юм шиг байна да. Тэгээ буцтаа ганц нэг шийдвэр шийдээл те. Гүрний тэндээс чи жижиг бискар гин. Зэвгэндээ үзэх юм уу? Хөхөө юу гэхлээр шар шав юм шүү. Хөхөөч тонгохгүй. Шар шав л. Харин тэгээ үү гэхлээр би чамайг унаад үү гэж байгаа болоо гэж аа гэ гэж байгаа тэр. Яг вэ ганц зэвэгтэй. За за. Үүгээр ингээд дуусчих шиг байна те жинхнээсээ. Одоо ингээд харах болчихлоо шүү дээ. Одоо яаж буцаж гарна нөө Бирваз маань нөгөө талдаа гарсан бол хэдүүлээ. За тэгээд одоо ер нь явъя. Хаалт сайхан байлаа. Баярлалаа. Баяртай. Жинхнээсээ баяртай. Одоо ингээд дахиж намрын загасчлал хийхгүй зуны загасчлал байхгүй. Одоо зөвхөн дараагийн явалт бол өвлөх л байх те. Хэзээ гол барих нь бол хүлээн дээ..